Чамайг би өсний дараа хичнэгээр гардавтаа ноцхон нулимсаа харчихжээ. Оноо. Өөрийгөө Оноо гарч хоол үзээгүй. Баяртай. Яава. Яагаад араас гитээд байгаа юм чи юм уу? Нохоо угаас гитээд байх тий. Гитээд шүү чи. Араас худагш хаах нь чи. Араас турбаатах нь уу? Яа яа. Чи эвгүй царайтай чи би эцээс хэлчихье заа юу? Миний царай яасан. Багтаад байгаа чи юм уу? Чи хүч ав. Бидний гоёлоо дээ. Аа. Гарч хоол идэ яв. Хоол явах найчлаа. Яава. Энэ манай байгууллагын тухай яриад дээ. Манай энэ цирк ч одоо юу болоод байгаа юм бэ? Яасан. Нэг бүтэн жил бэлтгэл сургууль хийсэн улсууд байх юм. Гадагшаа дотгошоо тоглолтоор явж байгаа нэг чанар. Одоо энэ захирлыг гаднаас ирэхлээр гадаадаас ирэхлээр яриад дээ хэлье. Пистолт ерөөсөө явахгүй. Харин тий. Одоо би одоо дээрээ дөрвөн хүн авчиад би доор суур зогсож байгаа байхгүй. Тий. Өвийн хүчнээ өвчтэй болж хуурлаа доо. Хэд хэлэх вэ одоо миний? Тэгээ хиний миний наад өвчтэй наад зовлон чи наад миний ч гэсэн зовлон. Чамаг энэ циркт орохоос 2 жилийн өмнө наад суурийг чи би хийж байлаа шүү. Оо тийм үү? Би дээр 5 зогсоодог байлаа. 5 Тий. Чи 2 жилийн өмнө намайг циркт ороход ийм байсан гэж бодож байна уу? Үгүй. Би метр 80 өндөртэй хүн байлаа шүү. Оо за. Тэгээ 5 зогсоог тоолдоор анд шиг өнөө нурууны үеч нэг ног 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 гэж 5 байхгүй шүү дээ одоо байхгүй. Эвтэг аяш дотор дотор орсон шүү дээ. За тэгээ одоо метр 60. За 60 ч юу юм бэ метр арай чи бити ингэрээ чи. Хэд юм? 60.1 яах юм? Миллиметр үү? За гарч хоол идэ яв. Юу яагаад вэ? Үшээ. Яава. Яна уцаа хийсэн юм шиг байна. Залгаа. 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 Уцаа хийсэн байна. Тий, уцаа хийчихье. Би аваагүй шүү. Хин чамайг авсан? Би ихтэй чиний утсыг хулгааснаас хойш баригснаас хойш аваагүй болж шүү. Уцаа өгчий залгаадах юм би хаана? Батаа байгаа, батаа хийсэн, батаа байна. Чи аваагүй юу? Байгаа юм би. Яасан. Би хэзээ чамд гардуулж ирсэн. Чи ч бас ямар хэмээр юм би. Ямар болох юм бэ? Хаана хийчихв? Залга залга залга. Дуудаж гин үү? Оо дуудаж гин. Оо аш аш. Үгүй. Ясаа энэ хараагүй юу? Энэ хараа наран солоо яг уцаа эзгээд ононгийн уцаас алгаж байгаа. За юу хоёр жоо томтой. Байна уу? А байна мэд их чихээ утсыг авчираад өгчдөг үү? Их чи та 100 мянган төгрөг өгөөд авал авчдаг үү? Юу? 100 мянган төгрөг гинөө? Байна уу? Байна уу? Их чи та манай имээтэй ярьдаа. За тэгээ имээтэй нэрээ. Байна уу? А имээ миний утсыг авчираад өгчдөг үү? За юугүй үгүй имээ энийг дараа 80 бод чи өөрөө аргаа бод. Юу вэ? Миний утсыг зарлаа гэж авчих шээ. Ямар даварцсан юм бэ? Байна уу? Байна байна. Ошинаа хүний утсыг хаашаа юм бэ чи? Чи чимэнгүй байдаг дурака. Чи 200 мянган төгрөг өгөөд энэ утсаа авал болов уу заа юу дурака. Хөшин ямар таньдаг хоолой вэ? Яасан? Энгийн жигээ авчиж баймаргүй. За юу гэжтэй? Гүнээр мангар адилхан сонсогч. Үгүй байна уу? Байна байна байна. Үгүй миний утсыг өгчөлтөө гуйч. Миний чи манай хүүхэдтэй яриад та. Йоо за тэгээ тэгээ. 300 мянга. Нялх хүүхд уйлаад 300 мянга гэдэг юм. Тоглоом хийгээд байна штэ хөөе. Үгүй би тэ тоглоом хийгээд байгаа чи. Байна уу? Үгүй. Аа гээд ахад та. Юу вэ? Хин бэ? За би вэ, би вэ. Хайр нэ. Оо. Айсто. Дэлгүү яадны юм хүн. Айд төлөвлөд орж байгаа юм чи яах юм? За за чам би утсаа юм уу? Тийм ээ, чи утсаа бидний энд тавьж мэдөө. Яг үнтэй утсаа авчаа тэгээд. Ой. Хайр утсыг хямгатаараа за. Тэгээд тэгээд та хэд юу хийчээд? Юу ихтэй цуглаад гэж. Төө дээр одоо очиж шүү. Харагдаа байж байгаа. За. За. Бараад байсан юм уу? Өө тэр танаа нөхөрч байсан бол тэр шал дими нэг 6-гаа ачих үний. Яач вэ? Би бараад байсныг мэдсэн бол шууд асаалахгүй нэг хаараа маараа гэсэн үл чи 2001 явчихлаа шүү дээ чи. За юу сүртэй би чам нэг ч аваад өгч. За хизээ авч өгчээсэн чи. Ой эй ой. Хэдүүлээ бараагаар тоглох уу? Яаж? Наран солонгийн утас руу эрэгтэй хүн болж мессеж ирсэн. Тэгүү. Харин хаттай шүү дээ. Хаттай. Миний утаснаас мессеж чи юу хөө? Чиний утсыг тань шүү дээ. Танина болохгүй. Ой эй, өнөөдөр би дугаараас очсон шинэ утастай iPhone 4 авлаа шүү. Ой наатаа авчих шүү За дээ. тэр наатаач би чи юу хөө? Юу хөө? Бажа, ингээ хараа цөмөр нэг удаа заах алдах юм бол шууд баригдана шүү дээ. Ингээ, ингээ, бажа. А толгойд юу ч орж ирэх юм байна. Үнэмшилтэй байх хэрэгтэй шүү дээ. Яа. Юу хөө? Буудалд байна үнсэлцээ гэж чи. Наах юм бэ? Нааш арай. Би бол шууд баригдана. Тий, тий. Юу хөө? Бүш манайх ингээ ажлын чи гадаа хүлээж байна хамт хоол идэх гэж. Зөв Яг наач үнэ. ёстой зөв. Яг үнэ. За. Яг зөв. Бичсэн үү? Наач ёстой гой хурдан бичих тий. Энэ ар мессеж ирж байна хараа. Хоёлаа унших уу? Болох юм уу? А яа тийм хинээс нэр өгчтэй. Юу гэнэ ажлын чи гадаа хүлээж байна хамт хоол идэг гинөө. Хий. Мэдгүй хий юм бол. Чи дугаарыг танихгүй. Би өстө мэдхгүй дугаар байх чинь. Аа. Та чи ажил би уурд холоогүй шүү дээ. Яах гээд байгаа юм бэ? Юу хажуунаас эрэгтэй хүн бичиж байгаа юм шиг гатгаадах чи. Хэмбэ мэмбэ гэдэг ихтэй мессеж бичиж заяа. Нараа тэгээд. Яс хариу ирсэн үү? Хариу ирлээ. Химбэ гинэ. Хойш юу? Одоо яах вэ? Одоо ингэ. Одоо байж. Бүгдээрээ ингэ. Би яагаас хандраад байна ёо. Юу хийм бэ? Одоо буудалд байна үнсэлцээ гэж чи. Бадараад ээ. Шаал худлаас сонсогдож Чи бид шиг хинэргүй дандаа буудлаар явдаг ямар юм байсан бэ? Тийм шүү дээ. Яг уу яг уу яг уу. Үнэмшилтэй байх хэрэгтэй байхгүй юу? Ямар ч нэр бичээд хэрэггүй заа. Энд чи ийм байхгүй юу? Миний нууц самрыг над руу мессеж бичиж штэ. Хариуд нь би химээ гэж байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд ямар нэгэн асуудал үүсээд би ууралцсан байгаад тэгээд нууц самрыг ингээ химбэ гэх уурандаа тэгжиж болно шүү. Уур чи гарааг байгаа. Өө яг. Яг үнэ. Ямар амар мэдрэмжтэй байна. Ийм юм тохиолдсон юм уу? Юу гэж штэ. Амар. Ой, хариу ирчээ. За юу гэнэ вэ? Уур чинь гараагүй байгаа мó? Оо юу аа энэ вэ? Аа чи эрэгтэй хүн юм шүү. Ажил чи яг харсан юм уу чи? Хараагүй дээ. Би уурд болоогүй л шүү дээ чи. Ажил ноотой л байж. Задгаж үзээ заа юу эрэгтэй бол уурдна шүү дээ. Заа юу өгшөө. Задгаатай. Ямар Задгаж. Яг уу. Я юу хөө. Байж байж байж. Яг уу. Юу хөө. Ингээл буудалд байна үнсэлцээ чи. Үгүй наад чи ингэж. Утыг аваад эрэгтэй хүн байна гэдгээ мэдэгдээд тасчих. Яг уу яг уу. За. Жохон амьсгаа хийнэ яа. Байна уу? Ямар юм бэ? Ой, энэ мара. Ой, энэ эрэгтэй хүн байж юм үүрч. Хэлсэн шүү дээ би. Энэ хараа хоолтой гахаж засаж байгаа юм уу? Гинэ. Ямар зөөн байна аа. Өө чи өө онлоо залгаад наран солоо байна уу гэж асуугаад. Тэрийг заяа онлоо залгая. Энэ яг байхгүй гараа явчихлаа л та. Оноо. Ой. Хамгийн гол сандарч болохгүй шүү. Тийм шүү. Энэ над руу залгаад байна шүү дээ. Яах юм бэ? Үгүй ээ. Над руу залгаад байна шүү дээ. Яа тийш. Аваад буудалд байна үнсэлцээ гэж. Юу гэж тэгж байна? Юу яач? Аваад наран солонгыг байхгүй гэж. Яг ямар асуух. Байна уу? Байна байна. Ой, оноо. Чи байна уу? Байна уу? Оноо чи. Моо моо яаса. Чи наран солонгоо үед би яриад тий та. Алга байна. О чи хаана байгаа бэ? О би бата бит оюун авдгуур сэргийн ажиглаг бааз нь хоод итгэв байж. Гэтлээд гэтлээд гэтлээд. Ой, наран солонго наа чи харагдчихвал би яриад тий та. Алга байна. Төрөөхөн орж ирээд бараа маань өгс байхгүй гараа явцсан гэсэн чинь яашгүй би энэ хооронд нэг юм амжуулаад гинөө. Юу? Юу амжуулах юм чи? Би яаж мэдхий? Үгүй байх харагдах юм бол наа байлгаж байгаа юм мэдүү? За би одоо очтоо. Говья урдлаа. Яасан? Юу гэж Утасны цаанаас бараагийн гар хоёр удаа гарч ирэн намаас нийлэмж авчлаа шүү дээ. Манай тийсээ Ванзга буруу ярьчих واخхой. Буудалд байна үнсэлцээ гэж бичиж. Би бадаараа байна. За за за. манайхан. Шал дэмэж тоглож шүү. Зүгээрээ. Зүгээр одоо орж ирээд хэрэг хардаад уурлах юм бол уучлаарай бид нар бичсэн юм аа гэж би хэлчихэ заа юу. Би Найзын гэж хэлдэ шүү заяа. Тэгвэл цаа чи буу. Оо чи нааш та наран солонгоо. Чи нааш та. Аа. Та чи хэзээ орж ирв аа? Чи яас айхтар үг юм бэ аа? Яасан бэ? Энэ утсан чинь мессеж ирлээ. Надад байсан чиний утсанд энэ хараа. Уур чинь гараагүй байгаа. Юу гэж энэ хэний? Тэгсэн, тэгсэн. Бид нар бүгдээрээ нийлээд чамаар тоглосон. Чи яг юу яриад байгаа бэ? Энэ утсан чинь уур чинь гараагүй байгаа гэдэг эрэгтэй хүнээс мессеж ирлээ. Энэ юу яриад байгаа бол оноо? Хүй. Мэдгүй юу яриад. Чи ой мессеж ирсэн байна. Энэ хэний дугаар вэ гэж би чамаас асууж Үгүй ээ нөө тоглосон гэдгийг хэлээ чи. Юу тоглоо? Юу вэ? Сая бид гурав хоол ичээд ороод ирлээ. Би энэ урагтаа ярьсан байхгүй юу? Юу яриад батараад байгаа юм бэ? Чи байхгүй байсан шүү дээ. Аа чи сая бид гурыг орж ирсэн дараа орж ирчээл бараа яа байхгүй нь яана би баригддаг гэсэн тэр үү? Юу? Юу За яриад наран байгаа юм бэ? солонгоо би ёстой юм бодож байгаа юм шүү дээ. Үгүй бид нар тоглосон батар чи хэлэлтэй. Өө юунд гутах гээд байгаа юм бэ ёо ядаргаатай. Наашаа вэ. Үгүй ээ үгүй шүү дээ. Гэсэн байхгүй юу? Бараа өдөр явж чиний утас сая мессеж ирэхгүй эрэгтэй хүнээс. Хей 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 хей. Хав тавьчихсан. За чи хараа. Ястай өгөхгүй байх. Чи өчигдөр ороо 8 цагийн үед ороо ихтгэрийн үүдэн хүү үлээ ингээд далжигнаа зогсож ирсэн биз дээ. Энэ наран солонгоо. Би наад наад Хүү дайчнаад байгаа байхгүй хоёулаа дэлгүүрээс би гадаа чамаа хүлээжсэн биз дээ. Аа тэг би хүүхдээ бидэг авчихсан чи дугаа ийшээ зогсчихъя да. За юу. Энэ хэн бэ? Бид нар нийлээд тоглосон. За за тэгвэл бас чи үгүй чи чадахгүй шүү. Урд идэж 3 галын үүднээс 0050 гэсэн ланд руу яваа үстэй үл. Ой наа чи манай хатан аав юм шиг. Аа чи манай аав юм ашиг чи нэг наана өөр юм алуу хитэд наана дугаа байж за юу. Юу вэ энэ? Энэ хэний машин бэ? Ой хэний машин бэ? Ой гэр бүлийнхээ асуудлыг гадаагаар ярьж хэрүүлийн бузар туслаа. Ийш тий нааш. Гүй тоглосон гэдээ очиж чи ямар сони юм. Бараа дээр ирсэн юм бас. Ой Ой шүү. одоо оноо зогсоо хэтрий хардаа. Ямар байдлаар Яасан бэ? Та бүр тоглосон гэж хэлдэг чи яа. Одоо хэлчихээсэн. Ямар муу Яаж вэ? Хэлчихсэн юм аа хөөе. Хогч нь муу балаа өгөх юм. Чи одоо юу вэ? Чи дугаа байж би наад үгүй чи би хэлвэл хэлээд та чи дугаа байж та. Ядаргаатай юм. Чи одоо яагаад байгаа юм бэ? Угаасаа би ингээд тарын танилаа шүү дээ. Тийм үстэй. Та нар миний орон тавиад үзтээ өөрийгөө. Бата чи яг тийхгүй юм үстэй. Чи ямар амар сүртэй юм бэ? Угаасаа би ойлгоцсон. Бараа бид нар тоолоод бичсэн юм аа. За миний найз нараа сүүлд нь проблем одоо тэрийг нь ойлгох юм. Болтой барах чи ямар амар би чи болтой барах аим биш. Чи очиж хэлээч. Оо бараа өгөө. Найз нараа өгөө. Та бата юу яачих вэ? Мань ягаагүй маар өгөө. Мань ягаагүй та. Бэн бэс зүтсэн юм аа. Би чиний дугаарыг мэдэн шүү дээ. Өөр хүний дугаар байсан юм аа. Өөр байхгүй юу? Та нар ямараа сүлсэн байхгүй. Араас сал. Шууд сал. Би шууд. Захирал. За сайн байцгаана уу? Сайн байна захирал. Захирал сайн байцгаана уу? Сайн явж ирүү та? Сайн байна. Дөнгөж сайн онгоцоос буулаа. Салтаа. Оо салтаа гэж заавчлаа. Юу болоод байгаа? Ой. Би дөнгөж сая Францаас онгоцоос буугаад хичнээн гоё өндөр сэтгэлтэй бууж ирсэн. Эргээд нөгөө бараан амьдрал намайг тослоо. Яагаад ихнэр хүүхдээ барьж зодоод байгаа чи? Захирлаа энэ нэг балаа өгч хүнтэй яваад өгөр бөө юм болж байна. Чи юу вэ? Энэ араас алга эндээс ууц юм уу? Үгүй. Би юу чи юу? Өө би ихнэр хоёр нөхөр хоёрын хооронд жаргалж байгаа илжигэл байна л да. Чи зүгээр хар хүний төлөө шар хүн чи зүгээр байгаа юм тий? Тийм ээ би шар хүн. Тасгаар юм байж бас шар хүн гин. Энэ ингэсэн юм а энд мессеж утасанд мессеж ирээл бичсэн. Андуурагдаад товч кнопонд дарагдчихдаг. Үгүй тэгээгүй. Ер нь яадаг? Хүн мессеж бичээл биз. Сайхан төрсөн наран солго бит хоёрын буруу юу? Биш аа. Ганц хоёр залуутай уулзаал биз. Учир агаал биз. Унтаж ивтэл. Юу вэ? Юу яриад байна? Эний үнэн яасан ийснийг олж чаддгүй юм уу? Батаа чи Би яатсан байгаа юм аа. Чи наран солготой яваад байгаа юм уу? Тийм үү? Үу. Чи тэгээ юу вэ? Буруу яриад байгаа. Захирал би мессеж бичихээ би батаг ууцсан юм аа. Тий. Та хоёр яваад байгаа юм уу наран солго? Вэ? Та Юу вэ? Буруу ойлгуулаад тах юм. Бүгдээрээ нийлээд бичихгүй юу? Бүгд нь тань яваад байгаа юм уу? Юу Вэ? яа? Захирал та чи. Үгүй ингэсэн ширээ нь олоод хэлээд харин ингэсэн баг анх төө төр явуулж байхгүй юу? Тэгсэн. Биш ээ биш. За та хоёрт баяр хүргэе. Сая Францад ижил хөөсөнтэйгээ явахыг юу вэ? Завар соогноо чи яагаад байгаа юм бэ та нар? Би шин дугаараар мессеж бичсэн юм аа. Энэний дугаар гэдэг байгаа байхгүй юу? Одоо шалга. Задгаад үзье л одоогийн дугаарыг. Тийм байгаа шүү Аач дээ. гарч штэ. Өө энэ вэ шүү дээ. Тийм ээ тийм ээ. Юмны учир зүг олооч. Аваагаас уучлах уу? За тэгээ. Та нар тэгээд эртний илжгүй чи би яаж нарах вэ? Эрхээ завгүй зохгүй би болдож болтой. Хүнээ давах. Одоо наранслаг чи эргүүдээ нэг алгадаад хариугаа авчаа штэ. За тэгээ ийш орё. За уучлаарай. Эвдэр. Үнсэл царай. Цааш ямар хатуу тоглолтгийг. Ингэж байгаа гэр бүл салуулъя. Өөш. Манай аваагаар нэг тоглох. Уул дээр үзэлцэгч үү? Бид нэг асаатаа та эдээ 10 таг хүн байна шүү. Яах юм бэ? Яах юм. Болоо юм болоо. Өөш. Захирал Сайн явсан. Сайн явлаа. Маш сайн явлаа. Аа яа. За өнөөдөр надтай Францын олон улсын циркийн улсууд ирсэн. Манай амьтдын циркийг аягүй сонирхож байна. Үзье гэсэн одоо 10 минутын дараа ирнэ. Амьтдаа гарах. Яна манайхаа тасарлаа штэ. Чи ер нь юутай болоод аамаа гэдэг юм чи. Нэр яна. Юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм? Чи манай амьтдын цирк. За манайха би захиралд хэлье. Би учрыг гаргаад хэлье заяа. Юугаа үзүүлж хуухай байж да. Яна. Ээ амжихгүй бах. За байр байранд очиж хувцлаар өмсөө бэлэн бай чи. Би захиралд хэлье. Бушуухан та нар юмаа бил. Чихваг бүгдийг царай хөөсгөр юм чи. Ташиж. Юу улсад ярьж шээ. Жум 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 гуа. Жум а я да да. Ой, чи надад усудаа сайхан кофе цайгаар дайлаад байж гэдэг. Тэгээ миний ярьсыг маш сайн орчуулж шүү. Одоо чоос. За. За ингэ оруул. Одоо ирээд Одоо юу? Одоо ороод ирсэн байна. Захирлаа. Танд дуулах нэг сайн муу хоёр мэдээ байна. За сайнаас нэг хий. Циркийн засвар дууссан. Их сайн байна. За. Жүжигчдийн өрөө дээр амьтдын жүжиг дүүжлээ болгоно гэдэг бол маш сайн. Харин тийм. Муу мэдээгийн туяа хэл. Ой, би яаж хэлдэг чи өөрөө хэлэхгүй юм би айгаад байна. Яна. Ядаж халдаа байж л та. Юу болоод байгаа юм бэ? Захирлаа хамгийн гол нь та 50 байгаарай заяа. Би 50 байж л. Таныг байхгүй их юм болсон захирлаа. Ингэхгүй юу та. Нөгөө бархуугийн илэн биш үү? Тий. Нөгөө хар цилиндр малгай дотроос гаргаад ирдэг цагаан туулаа биш үү? Тэр ястаа хөөрхөж. Манай циркийн ганц цагаан туулаа. Тийм туулаа би сая гадаа шаа яваад хассангүй. Тэр чинь нөгөө таны Африкаас авчирдаг махч анаконда могоо биш үү? Тэр чинь бариад идсэн. Одоо харин туулаа байхгүй. Өө мөн махч хог. Харин илэн Тэрийг тор морноос нь гаргахад яа. Харин тийм ээ. Харж хандаг тэр чинь магчин могоо. Харин тийм юм байна захирал. Тэр элби тагтаа магтаа гаргах. Тэр яг тэгсэн чинь хамгийн гол нь та 50 байгаараа зэн. Оросын циркээс авчирдаг эгчдэн хоёр бар байна шүү дээ. Люся Таня хоёр. Манай циркийн сургуультай хоёр бар. Амжигтай шүү. Туяа сургуулигаа байж ахгүй юу нөгөө хоёртой чи. Тэгсэн нөгөө хоёр чинь нөгөө анаконда могоо гэж хуваагаа хийсэн. Таслаад хуваагаад одоо могоо байх. Могоо байх. Могоотой үзүүлэр бас бар марыг юм да. Харин тийм ээ. Могоо юу хоёроо тул хоёроо бол. Тэгс захирлаа арай дуусаагүй. Тэгсэн ингэхгүй юу да. Манай циркийн заан Дамбо. Манай циркийн Монгол улсад байгаа ганц заан Дамбо. Дамбо. Дамбо байж ахгүй юу? Тэгснэ Дамбо чи уур нь үрсэн юм уу яасан? Игчдэн хоёрыг бяцлаа хийсэн. Юусаа таны хоёр балкад болсон. Яасан бэ? Энэ суудлын бүрээс барын арьс байсан. Тийштэй Люся таны хоёр болж байгаа. Хайрын арьсыг ямар хаялтай юм биш. Гэхдээ дээр нь зигзаг гэдэг нь юу гэж байна? Зигзагаар оюулахгүй юу? Оо бүр алаа нээлттэй тоёо. Тийш дээ. Чи ер нь миний амьтад өгөхөд ямар аз жаргалтай яриад байна? Яасан бэ? Таснаа эцэг. Харин захирлаа ийм юм. Амьтан бие бинийгээ барьж идэх даалах тийм гоё харагдаж байна. Тийм ээ. Хамгийн гол та 50 байна. Тэгсэн ингэ Дамбо хаваа. Дамбо ингэсээ захирлаа. Гадаа хүүтрээд өвөл бодоод иж тижэл нь олдохоо байгаад өнөө Дамбо ч хөөе тураад хөөе. Сүүлдээ нүднээс гараад жижигхэн баруун шиг юм болоод. Тэгээ энэ тгийн элчин сайдны яамных ирээд нутаг буцаагаад аваа явсан. Зам бах ямар ч байсан амьд минь нутаг буцаж. Миний 3 цагаан азрах хаваа. 3 цагаан азрах бол эсэм бинд бай. Ой ёо. За морьтой үзүүлбэрээ үзүүл. Ой, морьтой үзүүлбэрээ үзүүл та санахгүй аа. Тэр гурав чи хөгшрөөд өвгөнд орхоо байгаа зөнөө тэтгэвртэй гарсан шүү дээ. Одоо 100 айл дээр барилга материал зөгөө морин тэрэгэн дээр явж байгаа. Байц. Сая жобын урдуур явсан нэг турбаа эцсэн морь намайг хараад. Зэн штэ цагаанаа байхгүй юу? Захирлаагаа таниад байхгүй юу? Яана одоо юу үзүүлж хуухаа байж юм бэ? Харин тийм ээ. А би байна би. За өрөө танай. Тэгээ харин захирлаа. Тэгээд миний амьтдыг бүгдийг нь алдсан юм биз дээ? Ээ өөр өөртөө би бинийг алдсан шүү дээ. Тэгээд одоо харин ямар ч нэг үзүүлвэр байгаа. Чи ор. За заадуулдаа хэл. Өөрсдөө могоо болдгосно, өөрсдөө туулаа болдгосно. За бүх юм үзүүл. Ямар ч байсан нэг юм үзүүлье. Та яах вэ? Би морь чултаа унаа. Юмыг яаж мэдэх вэ гэдэг нэг ийм үзүүлбэр бэлтжээл байж байна. Наад чи баг зүгээр шүү. Болохоор байна уу? Болохоор юм байна. Заавал яг ориг морид яваал тийм ээ. За. Бөөш. Энэ морийг чингээд хүний шийдчихвэл их зүгээр юм биш үү? Яаж болохоор байна уу? Морьтойгоо харьцаа эвдчихэж шүү дээ. Яаж? Юу үлээгүй даргаа дээр гарна шүү, доор гарна шүү гэл. Тэгээ штэ тэр чи хөө юм чи. Харин тий. Энэ барнууд ямар хөөрхий. Болохоор байна уу? Болохоор юм байна. Ямар азар амьтдуудаа авсан юм. Амьд үгсэн бүх акт чамдаа тавигдана шүү. За захирлаа. Маргааш Францууд юу гэж захирлаа? Зүгээр болоо бол. Энэ морин тогсон улсууд. За. Энэ баран тогсон улсуудын бүх гадаад паспортыг цуглуул. Бүгдээрээ визэнд орох юм. Бүгд визэнд орно. Бүгдээрээ гадаад явах юм уу? Шингэний орныг бүгдээрээ тойрно. Циркээрээ гадаад явах юм.